Монгол улсын Ерөнхий сайд аюулын ирдэн 2021-2022 оны хичээлийн шинэ жилийн мэдээлгээ дэвшүүлэлээ. За өнөөдөр цар тахлаас шалтгаалж дэлхийн 13 улс орны 112 сая хүүхэд хичээлийн танихмаар иклүүлж чадаагүй харамсалтай мэдээлэл байгааг Ерөнхий сайд мэдлэгээнийхээ ихэнд тэмдэглэсэн байна. За харин Монгол улсын хувьд хүн амын бүрэн вакцинжуулалт 64.2%, 12-17 насны хүүхдүүдийн вакцинжуулалт 75%-д хүрч багш сургууль хүмүүжүүлэгчид 3 дахь тунд хамрагдсан нар бид хичээлийн ишин жилэ танхимаар ивлүүлэх боломж бүрдлээ хэмээн тэрээр хэллээ. Цар тахлын нэг хүнд үйд сурч боловсрох эрхэм мөргөө хэцэнгүүлэн биелүүлж боо оюутны сургацд багш сургал хүмүүжүүлэгчд боловсрал эрүүл мэндийн салбарын таав хүмэл энд цаг үеийн бааtruуд билээ. Өнгөссөн хугацаанд боловсролын салбарын үйл ажиллагааг тасралтгүй хэвэн үргэлжлүүлэх ачааны хөндиг үрсэн нийт багш тартаа. Захин сургалтыг дамжуулах боломж бүрдүүлсэн хөвөл мэдээллийн салбарынд Итвэргэтгэлээ дайчилны суралцсан нийт оюутны сургуугт да ерхий сайдын хувьд засгийн газрын нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлээ. Засгийн гадраас бос төрлийн шинжлэлийн багц зүйлийг улсын хурлд өргөн бариад байна. Энэ хувь батлагцсанаар ерхий бос төрлийн тогтолцоонд олон улсын үнэлгээг нэвтрүүлж Монгол хөөхд бүр суурь бос төрлийн 12 жилийн хөтөлбөрт бүрэн хамрагдах тогтолцоонд үе шаттай шилжигт замаар хот хөдөөгийн бос төрлийн твэгш ус байдлыг харилгана. Ихтэй сургуулийг нэгдсэн стандартад оруулж, өрсөлтөд чадварыг дэйслэх. Монгол хэл бичгийн төгс зэргийг эцэмшүүлэх, англи хэлийг албан ёсны хоёрдогч хэл болгож дэлхийн иргэд бэлтгэх. Багшийн ур чадвар, гүйцэтгэл суралсан, санхүүгийн урамшуулын тогтолцоог шинээр нэвтрүүлэх. Захимшилжилтийг эрчимжүүлэх зэрэг томоохон зорилтуудыг дэвшүүлээд байна. Мөн энэ хөшөлийн жилэс таван настай хүүхдгийг сургуулийн өмнөх боловсролд бүрэн хамруулах, өдийн цаг өдийн хаал болгох 3 элжгийн хичээлийг 2 элжтэнд шилжүүлэх асуудлыг бүрэн хэрэгжүүлж дуусглаа.